Ёстой эрсдлийн удирдлага нь бидний аюулгүй ажиллагааны эрсдэлийн удирдлагын үйл явц дахь өөрчлөлтийг авчрах нэгэн алхам юм. Энэ нь ажлын байранд биднийг амь нас эрсдэхэд хүргэж болзошгүй ноцтой эрсдэлд анхаарлаа төвлөрүүлж, хүний амь орж буй хяналтыг ажлын байранд байгаа. Мөн уг хяналт хэрэгжиж байгаа эсэхийг баталгаажуулахад хүн бүрийг оролцуулдаг. Ноцтой эрсдэлийн удирдлагын системийн зорилго нь ноцтой эрсдэлийг хяналтыг сонгох, тодорхойлох, хэрэгжүүлэх, баталгаажуулах болон үнэлэх зэрэг тууштай хатуу арга барилаар дамжуулан амь нас эрсдэхэд хүргэх, хөдөлмөрийн чадвараа бүрэн алдах гэмтэл эсвэл өвчлөлөөс урьдчилан сэргийлэхэд оршино. Оюу толгой компани нь нийт 21 ноцтой эрсдэлийг тодорхойлсон бөгөөд оператор, ахлах ажилтан болон менежерийн түвшин тус бүрт нь хяналт шалгалт хийхэд зориулсан шалгах хэрэгслүүдийг боловсруулсан болно. Энерги хяналтгүй чөлөөлөгдөх, хяналтын арга хэмжээ, хамгаалалт, хаалт, хашилт, илүүдэл зайлуулах хавхлага, энергийн эх үүсвэрийг бүрэн шавхаж тусгаарласан эсэхийг шалгаж баталгаажуулах, тоног төхөөрөмжийн бүрэн бүтэн байдал, дугуйн менежмент, хяналт, эрхчлэгдсэн татлага тасарч харвахаас хамгаалах арга хэмжээ, өндөр даралттай тоног төхөөрөмжийн удирдлага. Өндрөөс унах, хяналтын арга хэмжээ, хөдөлгөөнт ажлын тавцан, уналтаас хамгаалах систем, хаалтгүй зах ирмэгийн хамгаалалт, шат, тавцан, барилгын шат. Хүн тээврийн хэрэгсэлд мөргүүлэх, хяналтын арга хэмжээ, ажил бэлэн байх болон аль жаал ядаргааны удирдлага, зорчих хэсгийн салган тусгаарлалт, найдвартай харилцаа холбоо, тэмдэг тэмдэглэгээ ба зааглах шугам, тээврийн хэрэгслийн ашиглалтын өмнөх үзлэг, зогсоолд хөдөлгөөнгүй байрлуулах, операторын ур чанар. Дээрээс биет унах, хяналтын арга хэмжээ, материал ачих, буулгах, хадгалах, өндөрт байгаа тоног төхөөрөмжийн бүрэн бүтэн байдал, бэхэлгээний хэрэгсэл, хураасан материалын тогтвортой байдал, өргөлтийн ажил, хяналтын арга хэмжээ, хаалт, хашилт, салган тусгаарлалт, өргөх, оосрлох хэрэгслийн бүрэн бүтэн байдал, краны бүрэн бүтэн байдал, өргөлтийн төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх. Тэглэж орооцолдох, хавчуулагдах, хяналтын арга хэмжээ, хамгаалалт, хаалт, хашилт, энергийн үүсвэрийг бүрэн шавхаж тусгаарласан эсэхийг шалгаж баталгаажуулах, засвар үйлчилгээний ажил зориулж тулаас, тэглүүр, хаалт хийх, ойртож ажиллахад тавигдах шаардлагууд, хязгаарлагдмал орчин, хяналтын арга хэмжээ, агаарын найрлагын хяналт, нэвтрэх зөвшөөрөл авах, энергийн эх үүсвэрийг бүрэн шавхаж тусгаарласан эсэхийг шалгаж баталгаажуулах, тээврийн хэрэгсэл мөргөлдөх, онхолдох, хяналтын арга хэмжээ, замын зорчих хэсгийн салган тусгаарлалт, уруу замын удирдлага, замын тэмдэг, зааглах тэмдэглэгээ, нэвтрэх эрхийн хяналт, операторын ур чадвар, найдвартай харилцаа холбоо тогтоох, хөдөлгөөн тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээний хөтөлбөр, тээврийн хэрэгслийн ашиглалтын өмнөх үзлэг, ажил бэлэн байх, аль жаал ядаргааны удирдлага, аяллын удирдлагын төлөвлөгөө. Цахилгаан гүйдэлд өртөх, хяналтын арга хэмжээ, нэвтрэх эрхийн хяналт, цахилгаан гүйдлийн хамгаалалт, энергийн эх үүсвэрийг бүрэн шавхаж тусгаарласан эсэхийг шалгаж баталгаажуулах, цахилгаан гүйдэл дамжуулдаггүй багаж хэрэгсэл, цахилгааны хувийн хамгаалах хэрэгсэл, хэт халуун хүйтний үйлчлэлд өртөх, хяналтын арга хэмжээ, ажлын талбайн удирдлага, шингэн дутагдлыг зохицуулах менежмент, мэдлэг, ур чадвар. Аюултай химийн бодист өртөх, хяналтын арга хэмжээ, хадгалах сав, түгээх шугам хоолойн бүрэн бүтэн байдал, тохиолдлын систем, нэвтрэх эрхийн хяналт, ачих буулгах үеийн хамгаалалт, аюултай бодистой харьцахад тавигдах шаардлага, химийн бодисын хувийн хамгаалах хэрэгсэл, тэсрэх бодисын гэнэтийн тэсрэлт, хяналтын арга хэмжээ, тэсэлгээний хориотой бүс болон нэвтрэх эрхийн хяналт, хадгалалтын хориотой бүс болон нэвтрэх эрхийн хяналт, тэсрэх бодисыг төрөлжүүлэн ялгаж тээвэрлэх, тэсрэх бодисоор цэнэглэх, цооног түгжих болон бодистой харьцах үед мөрдөх горимын хэрэгжилт, тэсрэх бодисын тээврийн хэрэгслийн үзлэг, цооног баарах үеийн удирдлага. Налуугийн нуралт, хяналтын арга хэмжээ, геотехникийн зураг төсөл, налуугийн менежментийн төлөвлөгөөний гүйцэтгэл, геотехникийн үзлэг ба мониторингийн систем, ухалт, малталт, зураг төсөл ба түүний гүйцэтгэл, чулуулгийн нуралтын менежмент. Тоос болон утааны нөлөөлөл, хяналтын арга хэмжээ, захиргааны хяналтын систем, инженерийн хяналтын систем, хувийн хамгаалах хэрэгсэл, нүүрний хэлбэр тохирсон амьсгал хамгаалах хэрэгсэл,. Эерэг даралттай амьсгал хамгаалах хэрэгсэл. Чивэх. Хяналтын арга хэмжээ. Ажил ядаргааны зохицуулалт, ажилд бэлэн байх. Нэвтрэх эрхийн хяналт. Зах эрэмгийн хамгаалалт, тавцан, шат, барилгын шат, аврах төлөвлөгөө, ажиллах төлөвлөгөө, хөвөгч хэрэгслүүд. Гүний уурхайд гал гарах, хяналтын арга хэмжээ. Хөдөлгөөн тоног төхөөрөмжийн галын хамгаалалт, суурин тоног төхөөрөмж дээрх галын хамгаалалт, урьдчилан сэргийлэх засвар үйлчилгээ, нөөц, гарц, амь хамгаалах хэрэгсэл, хоргодох байр. Гүний уурхайд чулуулгийн нуралт, хяналтын арга хэмжээ, өрөмдлөг, тэсэлгээний зураг төсөл гүйцэтгэл, инженерчлэлийн аргаар шийдсэн бэхэлгээний систем, үзлэг ба хяналтын систем, хориотой бүс, нэвтрэх эрхийн болон дахин нэвтрэлтийн хяналт, уурхайн зураг төсөл ба гүйцэтгэл, цохиул цэвэрлэгээ. Гүний уурхайн үер, хяналтын арга хэмжээ. Нэвтрэх цэгийн хаалт хашилт, хүдэр буулгах цэгийн удирдлага ба хяналт, хүдэр буулгуур, гулсуур, өгсөх өрөмдлөгийн хяналт, тандалтын өрөмдлөг, буцаан булалтын удирдлага хяналт, уурхайн зураг төсөл мониторинг. Гүний уурхайн өргөх төхөөрөмж, хяналтын арга хэмжээ. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем тормоз. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем хөнөг. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем хязгаарлагч. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем ган татлах болон холбох хэрэгсэл. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем ерөнхий засвар үйлчилгээ. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем цахилгаан хангамж. Инженерчлэлийн аргаар шийдсэн өргүүрийн систем програм хангамж. Үйл ажиллагааны журам, босоо амаар ачаа өргөж шилжүүлэх. Үйл ажиллагааны журам, нэвтрэх эрхийн хяналт. Үйл ажиллагааны журам, ус зайлуулах. Харилцаа холбооны систем, харилцаа холбоо. Гүний уурхайн аюултай хий. Хяналтын арга хэмжээ. Агааржуулалтын систем, агааржуулалтын хяналт, хорогдох байр, амь хамгаалах хэрэгсэл. Гүний уурхайн агаарын цохилт. Хяналтын арга хэмжээ. Инженерчлэгдсэн тусгаарлах хана, хоосон зайн менежмент, уурхайн зураг төсөл ба гүйцэтгэл.